drehen wir es gleich schon. Soll ich es noch? So, hey, warte. Soll ich es noch? Hey, Jan, geht's hart, Boden, der. Wir gehen hier. Hey, das haben wir jetzt ganz anders. Ayo, Mongolians. Das ist mit dem Ayo Mongolians YouTube-Channel. Welcome back. Hart, Boden, der ist sogar da. Ich bin sogar da. Ich bin sogar da. Ich bin sogar da. Ich bin sogar da. Ich бас нэг орон мэтэл хийж эхэлж байгаа хүүхдэд их сонсдог. Мессеж бичдэг. Сонсдог л юу вэ? Та нэг нэг сонсоод өгөөч гэд. За ямар ч гэсэн тэгээд бид хоёр бол мэдээж дуу хөгжмийг бол хин нэг нь сонсогчдод, үзэгчдэд хүмүүс зориулах гэж бол хийдэг. Тэгээд бид хоёр ямар нэгэн тийм мэрэгчлийн хүмүүс одоо мэрэгчлийн урлаг шүүмжлэгч нар бол биш. Гэхдээ сонсогчийн зүгээс бол энэ хүүхдүүд хамтдаа сонсъё гэж бодож байна. Энэ бол ингээд над руу Instagram хаягаар явуулсан туу байгаа. Энэ нөгөө юу яасан шүү дээ. Үгүй ээ. Нөгөө нэг ангийн найзууд юм шиг үлээ. Тэгээд ингээд сонирхлоороо нэг юм дуу өгд юм аа найзуудаараа. Тэгээд та нэг сонсоод үзээ ч гэсэн. Юу юу. 10 жил өгдөн. Тэгээд тийм байл хэрэг та. Яг энэ төрсөн дээр харж байгаа хүмүүс юм болол гэж бодчих шүү дээ. Ямар ч сан Instagram-аар над руу линк явуулаад тэгээд би сонсоод тэг ерөнхийдөө яг хоо. Чамд ямар санагдав? Тий, яг хөөх юм аа. Тий, яг нөгөө яг ийм нөгөө залуу нас тий. Надад зүгээр ингээ үцгэд чинь л яг л нөгөө залуу нас. Хүний хамгийн сайхан зүйл бол энэ залуу нас шүү.
чиний мөнгө төгрөг бол ямар ч хам аахгүй. Зүгээр чи залуу байгаад эн чинь чиний хамгийн том баялаг шүү. Зүгээр хүссэн бүхний хий. Тэ. Хүссэн бүхний хий. Тэгтэр хүссэн гэхээр муу юм хийж болохгүй. Мэдээж хүссэн сайн бүхний хий. Ингээд чөлөө цагаа ингээд зүг өнгөрүүлж штий нөхдөд бол тэ. Дугуйж юм. Яхаа тэгээд би түрүүн ярьсан тэ. Үнэхээр өөрсдийнхэн аян авах юм бол энэ бол үнэхээр сайн байна. Өөрсдийнхэн шүлэг авах юм бол үнэхээр сайн байна. Тэгээд яхаа мэдээж нөгөө нэг сонсогчийн үднээс сонсоход бол яг охин нь бол жоох нөгөө энименти төстэй маркын жоох сонсогдчихээн тий. Гэсэн үгүй юу? Тийм ээ. Тийм багс тий. Жишээлбэл зүгээр энименти жоох нөгөө нэг ижлэхэн дуу ч юм уу тий. Зарим нөгөө сонсдгоо хүмүүс бол тэгэл ажилхан дуулж байгаа юм шиг санагдчих магадгүй. Тэгээ яг нөгөө залуучууд арх тайм хэрэглээд авгаа өхөн эргүүлээд ингэж явж байгаа гэдэг юм нэг дуу хүмүүс хамтдаа ингээд цохоогоо дуулаад ингээд цагийг цугаатай өнгөрөөгээд ингээд залуу насны дээрээ хүсэл мөрөөдөлтэй ингээд явах хэрэгтэй. Үгүй ядчих ингээд найзлах гой найзлал явчих нь тий. Тэгээ дараа нь үзээд ингээд үзэх юмтай байна гэдэг чинь бас яг гой байгаа байхгүй тий. Тий 10 жилийн дараа ч юм уу 20 жилийн дараа мэдээж яах вэ ингээд би хүнээс өө хай гэвэл хайж болчихлээ л да. Одоо саяны ингээд энэ дуулж байгаа одоо бис нэрийн сайн мэдгүй Мэри гэдэг нэмхтэй нэм шиг байна. Deflex гэдэг нь одоо залуу нэм шиг байна. Мэри Queen аа шиг. Тэгээд тэр Deflex-ийн тэр одоо No Flow үгэлтийн байдлыг авахд бол яг жоохон өөртөө итгэлгүй дуграад байх тийм ганц хоёр юм байна. Тэрийч тээ болвол юм болвол шууд ингээд лаг болоод 100% ундаг болно гэж баахгүй. Тэгээд ямар ч сан цааш үргэлжлүүлээ тээ. Яваа тээ. Зүг зүйлийг хий. Хүсэл мөрөөдлөө барьж ав. Тэгээ цаашаа амжилт хүсье. Ийм олон хүмүүст маш олон хүмүүст байгаах гэж бодож байна.